хоёр хүүтэй нэгэн хүн байжээ. Баг хүн эцэгтэй. Аава, эд хөрөнгнөөсөө ногд хувийг минь надад өгөөч. Гэхэд эцэг нь хоёр хүүдээ хөрөнгөө хувааж өгөөв. Хэдхэн өдрийн дараа баг хүүн хамаг юм хамаад алс холын орныг зорин оджээ. Тэнд тэр дур зоргоороо амьдарч эд хөрөнгөө өрн даран хийв. Түүнийг бүх юма барж дуусахад тэрхүү нутагт нь сүрхий өлсгөлөн болж тэр юм юмаар гажигдаж эхлэв. Тэгээд тэр явж уг нутгийн нэгэн иргэнийг бараадах болж мөн өхн гахаага хариулуулхаар түүнийг явуулдаг байлаа. Гахаан идэж байсан буурцхаар хотодод үүрэг хийг тэр хүсэмжлэвч гинж түүнд юу ч өгсөнгүй. Тэнхүү тэр ухаарн. Эцгийн эмнэ хөлсөлсөн хүмүүсийн хичнээний талхаар илмэг байдаг билээ дээ. Гэтэл би энд өлсөж өгөх юм. Би босоод эцэгтэй очие. Тэгээд аава, би тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлдчихэ. Би цаашид таны хүүгийг итгэн зогсгүй. Харин намайг хөлснийхөө нэг хүн болгооч гэж хэлий. Тэгээд тэр босож эцэг рүүгээ явжээ. Харин эцэг нь түүнийг холоос харж ихэд өрөвдөн гүйж ирээд түүнийг тэвэрч өнсөв. Хүүн түүнд, аава, би тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлдчихэ. Би цаашид таны хүүг ихтгэн зогсгүй гэв. Харин эцэг нь боолоодаа хамгийн сайхан хувцс хурдан авчирч түүнийг хувцсал. Гарт нь бөгж зүү, хөлт нь гутал өмсг. Дарган тугал авчирч нэдэл бүгдээрээ найрлаж цэнгий. Учир нь энэ хүмүүс өгсөн боловч ам орчээ. Алдагдсан боловч алдлоо гэвэ. Тэд найрлан цэнгэлдэж эхлэв. Уган хүн талбай дээрэ байжээ. Тэр буцаж гэртээ ойртон эрэхтээ дуу хуур бүжиглэг чимээг сонсоод зарцныхаа нэгийг дуудаж юу болоод байгааг асуу. Тэр түнд дүү чин ирсэн. Таны эцэг түүнийг эсминд эргэж ирсэн зориулж тарган тугал нийлүүлв гэжээ. Харин уухан хүн уурлаад дотогш орохыг ч хүссэнгүй. Тэгтэл эцэг нь гарч ирээд түүнийг архатан гоож иглэв. Бүүн эцэгтэй, хар, олон жилийн турш би танд зарагдаж байна. Би хизээж таны тушаасныг зөрчиж байгаагүй. Гэвч анд нөхөдтэйгээ барилах үеч минь та ганц шигч надад өгч байгаагүй. Харин хөрөнгөгч нь янхнуудтай нийж цөлмсөн энэ хүүгийн эргэтэн зүүнд зориулж тарган тугал нийлж байдаг гэхэд эцэг нь түүнд үүмэн ч
чи өөргөлж надтай хамт байсан. Миний гисэн бүхэн чиний шүү дээ. Харин энэ дүү чинь үгсэн байсан гэтэл амилжээ. Алдагдсан боловч олдолоо. Иймээс бид баярлан цэнгэх ёстой гэжээ.